За, сайн байцгаана уу, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Хамгаас эрхэм нандин хүмүүстэй зориулсан хайр хүндэтгэлийн бэлэглэсэн энэхүү сайхан цэцгийн баглаагаа бид дараагийн хүлээн авагчтай хүлээлгэж өгөхөөр ирсэн байгаамаа. Ингээ бүгдээр орж баярлалцгаая. За, сайн байцгаана уу. За, юуны түрүүнд та хоёртоо багш нарын баярын мэнд хүргье. За, манайхын цэцэг дэмжлэгээ компаниас явж байгаамаа. За, тэгээд та хоёрт маань хүү сайхан цэцгийн баглааг мэндчилгээний хамтаар явуулсан байгаа. За, бид хоёрт мэндчилгээг нь уншаад өгье. Юу ч мэдэхгүй балчирхан оюунд юм бүхний учгийг тайлж авах гээхийн алтан сургаалаараа алдраа үрсийн жигүүр болсон ачтан захгүй их орчлонгийн хаан чавсан заасан бүхнийг тань бид үргэлж санах болно. Мэдлэгийн түлхүүрийг гарт минь атгуулсан миний л мэдэх хамгийн өгөөмөр багш багшдаа багш нарын баярын минь дүргий үргэлж талархаж явдаг шүү. Хүсэл бүхэн биелэх болтугай гэд. За, эцэгчүүдэд гэсэн ингээд хүмүүжлэгээ ус явуулсан байгаамаа. За, тэгээд энэ хүү эцэгчүүдээс нь явуулсан гинтийн бэлэг нь та хоёрт маань таалагдж гин үү? За, тэгээд нэг нэгээр сайхан сэтгэлийнхаа үгийг эцэгчүүдээ бас хандаад хэлв. За, тэгээд айгүй гоё гинтийн бэлэг ороод ирлээ. Тэгээд ерөөсөө ингэж цэцэг мэцэг ийм гоё юм ерөөсөө ингэж яг зориултаар ингэж гоё авч үзээгүй. Тэгээ өнөөдөр ингэ авсан чинь айгүй гоё санагдчихээн. Тэгээд их сандардгийн байна. Ингээд цэцэг бариад ингээд хүн ороод ирэхээр багш нагар гоё үг хэлье гэсэн чинь бүр хоолой зангираад ингээд сая бас айгүй гоё гоё үгтэй юм хэлээд багшийн тухай магтсан чинь хоолой зангираад ингээд сэтгэл хөдлөд байна. За, та. За, би ч гэсэн адилхан айгуу сандард юм байна. Тэгээд бүх эцэг эхчүүдээ маш их баярлалаа л гэчлээ да. Одоо багш нь тасралтгүй 13 жил ажиллаж байна. Тэгээ одоо миний энэ төгсөж байгаа бэлтгэл бүлэг миний 5 дахь төгсөгч. 5 дахь төгсөгчийн хүүхдүүд нь болж байна. Цэцэг чи айгүй гоё эмэгтэй хүн ч юм уу баяраар цэцэг цэцэг бол айгүй гоё. Ер нь цэцэг шиг бүгдээрээ сайхан энэ цэцэг шигээ гоё дийлгэрч, нэмсэглэж, амьдрал нь энэ цэцэг шиг бүгдээрээ сайхан дийлгэрч яваарай гэж битэрийг баярлуулсан бүх эцэг их асран хамгаалагч та бүхэндээ бүгдэнд нь талархлаа. Өнөөдөр бол битэрийн баяр айгүй гоёор эхэлж байна. Та бүхэндээ баярлалаа. За, багш нартай зориулаад одоо мэрэгжил нэгт мянга мянган багш нартай зориулаад та нар мань ирээдүйн Монголын хүүхдүүдийн гэрлийг нь тодоор асааж байгаа багш нар шүү. Багш нартай баярын мэнд хүргье. За, таны хувьд хэдэн жил багшилж байгаа вэ? За. Би бол ердөөсөө 2 дахь жилдээ багшилж байгаа. Тэгээд шинэ багш. Та бас багш нартай хандаж. Аа, за, тэгээд за бүх багш нартай багш нарын баярын мэнд хүргье гэчлээ да. За, баярлалаа, та хоёр ч бас багш нарын баярын мэнд хүргэе. Сайхан баярлалаарай. За, баярлалаа. За, баярлалаа. Мөчрийн чаг нээж өгч та.